Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Гэрэлт очир он компани агуулгаас сэлбэгийн танилцуулгыг хийж байна. Өнөөдөр бидний танилцуулах сэлбэг 259-1035 дугаартай CTP брендийн бульдозерийн трансмиссийн жиргийг та бүхэнд анбоксинг хийж танилцуулж байна. За та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доор харагдаж буй утсанд холбогдож дэлгэрэнгүй мэдээллийг авна уу. Энэхүү жирэг маань манай агуулгад бэлнээр худалдаалагдаж байгаа.